хэмжээг бид 5.4 хувь гэж төсөөлж ирсэн. Одоо энэ 4.2 болоод бууж байгаа юм тийм ээ. Тэгэхээр зэрэг энийг одоо бодтоогоор тооцсон баха гэж энд одоо юу нөлөөлж байгаа юм бэ гэдгийг нэг тодруулж хэлж өгөөч. Ер нь бол энэ манай экспортын ихэнх бол уул уурхайн хамааралтай уул уурхайн одоо түүхэд эзэлж байгаа. Тэгэхээр зэрэг ер нь дэлхийн энэ олон улсын одоо уул уурхайн бүтээгдэхүүний үн ханш өсөлт тэр нь 18 онд ямар хөө одоо төлөвтэй байгаа. Энэ талаар ер нь судалгаа хийж та нар тооцож үзэж байгаа ийм зүйлүүд байна уу гэдгийг асууя. За хоёрдугаарх нь бол энэ судалгааны байгууллагууд гаргасан дүн мэдээс үзэх юм бол импортын хэмжээ их өсөд байгаа гэж ингэж дүгнсэн байна лээ. Тэгэхээр энд одоо сангийн яамны зүгээс ямар дүгнэлт хийж байгаа юм болоо гэдэг ийм нэг асуулт байна. За цаашлах юм бол та оюу толгой компаниас 406.1 тэрбум төгрөгийг одоо төсөв төлөвлөрүүлэхээр ингэж тооцож байгаа гэж ингэж хэлж байна. Гэтэл бол нөгөө талд нь энэ баяр баяр цогтой ганц өх зоригт даш зоригт тэргүүтэн нөхдүүд гэрээ хийгээд энэ оюу толгойн одоо баялагын эзний хувьд бол 34% үн төлбөргүйгээр одоо эзэмших ийм одоо хуулийн орчин байхад тэрийг одоо их хурлаар оруулаад өөрчлөөд ингээд энэ 34% бол асар их одоо өндөр хүүтэй их дарамттай ийм хэлбэрээр одоо эзэмшихээр өөрчилсөн шүү дээ. Тэгээ эн чинь бол магадгүй одоо 34% Монголын талын одоо хөрөнгө оруулалт түүний хүүнд жишээлх юм бол хичнээн одоо сая доллар төлж байгаа. Би вакцаа бодоход бол энэ 406.1 тэрбум төгрөг авахаас чинь илүү хэмжээний иймийг одоо тэр хүнд нөхж байгаа бол гэж ингэж л үзээд байх юм. Өмнө нь одоо улаан сайд тэрвиштаг ган хуйг нарын одоо ажилласан ажлын хэсэг бол нэгэн тооцоо гаргаад ирсэн. Тэнд бол үндслэхгүйгээр одоо зардлаа өсгödөг гадаадад байгаа офсуудынхын зардлыг одоо энэ Монголд үйл ажиллагаа явуулж байгаа компанийнхаа нэр дээр зардал дээр тусгаж бичдэг гэх мэтлэнгээр тухайлх юм бол одоо энэ үзгийг бодит дэлхийн зах зээлийнх нь ханш одоо 2 доллар байх юм бол 10 доллараар шахадаг ийм ийм юмнууд одоо ойлголоо дэрж байгаад байгаа шүү дээ. Тэгэд одоо Эрдэнтес бол 47 тэрбум төгрөгийн одоо ноогдл ашиг авна гэдэг байж байгаа. Гэтэл оюутлогоос бол юу ноогдл авах ашиг авах тухай асуудал бол одоо огт байхгүй яригдахгүй ийм л зүйл байгаа шүү дээ. Тэгээд дээр нь одоо оюутлогоос гаргаж байгаа тэр бүтээг түүний мөнгө бол Монголын одоо банк санхүүгийн байгууллагаараа ирэх ямар ч одоо орох тийм нөхцөл байхгүй. Тэгээд эндээс ажигдсан бол тэржигтээ яваад өгдөг ийм ийм зүйлүүд байгаа. Ийм нэг гурван асуултанд одоо та хариулт өгөөч гэдэнд баярлалаа. За Хүрэл Баатар сайд хариулна. Би зочин танилцуулч төр үлээж байгаарай. Улсын хурлын гишүүн Оюу Эрдэнэ барилгаар Хинтээ аймгийн Бэрх хот Баяадрах сумын нутгийн зөвлөлийн гишүүд улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байгаа юм байна. Та бүхэнд ажлын амжилт сайн сайхан өгсөөрөө. За Хүрэл Баатар сайд хариулна. За өмнө батлагдсан байсан төсвийн хүрээний мэдэгдэл төсвийн төсөлд бол эдийн засгийн өсөлтийг 1.8 гэж тооцсон байсан. Үүнийг 2.4 пунктээр өсгөөд 4.2 гэж оруулж ирж байгаа. Уг нь бол бид нэр 4.2-оос ч дээш одоо гарах боломж байна гэж үзэж байгаа. А болгоомжилж байгаа одоо хоёр шалтгаан бий. Нэг нь юу гэхээр 2018 онд энэ үйл хавар одоо хүндэрч магадгүй гэдэг мэдээллийг бид нар энэ ус цагуур шинжилгээний хүрээлэн зохиолбогдох мэрэгжлийн байгууллагууд бидэнд өгөөд байгаа учраас хөдөө аж ахуй дээр бас өсөлтийг нэлээд болгоомжтойгоор тооцсон. За хоёрдугаарт нь энэ эрдэс баялагын өндөр үнээр орж ирэх энэ эдийн засгт орж ирэх дээр одоо үр ашгийг энэ тээвэрлэлттэй холбоотойгоор ер нь үр ашиг буурчих юм байна гэж үзэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ ерөнхийлөгчийн сонгуулиас хойшоо урагшаа гарч байгаа тээвэрлэлтийн хэмжээ одоо бууж байгаа, тээвэрлэл гарч байгаа нүрсний хэмжээ хязгаарлагдмал байгаа учраас энэ өсөлтийг бас ингэж өндөр бас тооцож болохгүй байгаа гэдгийг бол одоо хэлье. За энэ нэрн төсөв дээр эрдэс баялагуудын үнийг ер нь таа бүгд яаж тооцож байгаа юм бэ гэдэг ийм асуулт байгаа. Тэгвэл
зэсийг бид нэр 6430-аар за нүүрс бол 2 янзын нүүрс гарч байгаа. Угаасан угаагаагүй. Угаасан нүүрсийг бид нэр 100 долллараар, угаагаагүйгийн 60 долллараар алтыг 1291-ээр төмрийн хөдрийг 50-64 нэг агуулмжаас шалтгаалаад долллараар тооцож байгаа. За цайрыг 2241-ээр жоншиг 276.7 долллараар одоо тооцож байгаа гэдгийг одоо хэлмээр байна. Ерөнхийдөө урд жилүүдихээс өндөр өсгөж бид нэр тооцож байгаа гэдгийг хэлээ. Зүгээр бүгднийг өсгөж тооцож байгаа. За оюу толготой холбоотой асуудлуудаар энэ таны хэлж байгаа ер нь чуулган дээр эргэж байгаа энэ олон асуудлуудыг бол нэлээд анхааралтай үзэж байгаа. Оюу толготой холбоотой асуудлаар одоо нэг үйлдэлт энэ 10 онд оюу толгоон гэрээг хоёр зүйлээр сайжруулсан. Тухайн үед би засгийн газрын хэрэг эрхлэхийн дарга байсан. Түүнээс хойшоо энэ оюу толгойтой холбоотой тоо мэдээллүүд бол надад байхгүй байгаа. Одоо энэ ажлыг аваад тэр татвартай холбоотой бусад тэр зардлыг хөөрөгдчихэж магадгүй гэсэн энэ асуудлуудаар сангийн ам дээр бид нар нэлээд тухтай үзэж тооцоогийн нэгтэлж үзнэ. Шаардлагатай бол тэр олон улсын аудитууд дээр нь бид нар бас сангийн ам ярилцж хагаад энэ дээр аудитыг нэлээд чиглэл өгчвэж тэр аудитыг нь хийлгүүлж эргэлзээ тэнэглэл байдаг бол тэр үгийн тайли бодтой зүйл байдаг бол тэрэн дээр нь хариуцлага тооцож явах ёстой гэсэн ийм зарчмын байр суурь байгаа гэдгийг хэлээ. За тэрд нэг шинэ нэмж үгэй. Тэгэхээр би асуугаад байгаа тасаа энэ төсөв дээр бол уул уурхайн түүхэд бүтээгдэхүүнийг үнийг бол нэлээ өсгөж тооцсон гэж. Тэгэхээр энэ олон улсын одоо зах зээл дээр ямар үн ханштай байхаар ийм одоо төлөв байгаа юм бэ? Энэ дээр одоо уйлдуулж үзэж тооцсон юм уу гэдэг ийм асуулт. 18 онд одоо яах юм? Эдийн юу энэ уул уурхайн бүтээгдэхүүний үн ийм өсөлттэй хэвээрээ байх нь уу? Эргээд одоо унахаар тийм төлөв байдал байгаа юм уу? Энтэйгээ уйлдуулж тооцож үзэхгүй бол энэ чинь худлаа юм бол холууда гэсэн нэг ийм ойлголт байна. За хоёрдугаарт бол энэ оюутлогоотой холбоотой та хоёр зүйлээр одоо сайжруулсан гэж. Тухайн үед одоо ерөнхий зайд байсан Скватрын Батболдыг бол бидний нэр бүхий хэдэн гишүүд одоо огцруулах хүртэл асуудлыг их хурл тавьж ээж, шахаж ээж, тэр одоо түүзийн оюутлогын түүзийн даргаыг одоо Монголд ирүүлж ээж, энийг шин шахаж ээж нэг юм хийлгэсэн шүү дээ. Тэгээ одоо бол энэ Дубайгаар дамжаад Дубай За Хүрл Батар сайд тодруулганд хариулъя 1 минут. За энэ эрдэс баялагын үнийг тооцохдоо сангийн ам дээр энэ бас тодорхой журам байдаг. Олон байгууллагууд энэ үнийн талаар прогноз гэдэг төлөвийн тооцдог олон байгууллагуудын дүнг авчаад дунджилдаг. За зарим дээр олон улсын валютын сангийн тооцож авч байгаа дүнг авдаг. Өөрөөр хэлбэл энэ мэрэгжлийн байгууллагуудын одоо судалгаан дээр үндэслэгдсэн дүнг энэ тооцож оруулж ирж байгаа. Энэ дээр одоо хин нэг хүний хийсмэл иймэл санаа буруу одоо төсөөлөл байхгүй. Цаана бүх хүн дээр нэг үрчлэн одоо олон улсын экспертүүд энэ чиглэлээр үйл ажиллагаа тооцоо хийдэг хүмүүсийн тооцоог авч судлаж үзэж байгаад оруулж ирж байгаа. Энэ дээр тодорхой журам байдаг. Тэрвэнийхээ дагуу тооцож оруулж ирж байгаа гэдгийг хэлье.